За, сайн байна уу? Наа Тамира гэдэг. Би 19 настай. Транс хэрэгтэй. За. Нэгдүгээр үйлрэлд бэлгүүнийг орсныг хүмүүсээс санаж байгаах. Тэгэхээр транс асуудлаар та хэдийг бас ерөөхдөө ойлголттой байгаа гэж бодож байна. За, тэгээд Бимба маань өөрийнхөө хүйсээ өөчлөрөө яцаа. За. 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 За, тэгэхээр Тамира өөрийнхөө яг хэдэн насндаа мэдэрч эхэлсэн бэ? Тэр тухайга хуваалцвал. Би юу зү багаас л за одоо ухаан орсон цагаас л юу өөрийгөө эрэгтэй гэж мэдэрсэн. Тэгээд тэгтээ ерөөсөө өөрийгөө транс гэж ерөөсөө бодоагүй. Зүгээр ингээд хүн бол нэг эмэгтэй хүн болох нэг эмэгтэй хүнээ сонирхоод нэг байдаг байх гэж бодоод байдагсан. Тэгээд тэр нь өөрөөсөн. Тэгээд яг ингээд өсвөр насанд ирээд ингээд эмэгтэй хүний бие бислог гараад ирэнгүүт би ингээд дулам тавгуцаад тэгээд ингээд ер нь бол транс хэрэгтэй гэдэг нь бол мэдчихсэн 16-аад биш 17-аад гэсэн. Аа. Тийм, тэр эмэгтэй хүний бие физиолог гэхээр яг одоо нарийн тайлбарлал юу юм бэ? Миний нөө нэг өсвөр насны тэр бие физиолог эхэлдэг үе жоохон бусад хүмүүсээс арай хойш гэсэн бохоо. Тэгээд нэг ингээд цээж нь хөндөрлөөд ихсэн нилийн хойш одоо 1600 юм уу. Тэгээд хөндөрлөөд нэг юм сонин ургаад тэгээд тэрэндээ амар дургу хүрдэг лээсэн л тэгээд нэг тэгээ удаач хүн биний юм ирж ирсэн. Тэгээ тэндээ бас айгүй дургу. Тэгэл ер нь л нэг тийм юм ихтэй л бийтэй болол хоолоо молоо улам гэд жил ирэх тусам нарийсэт байдığım шиг санагдал. Аа. Тэгээ тийш бүгдэнд нь тэгэл тавгуцал. Ер нь тэр хэдийг ингэж жоохон анзаараад тэгээ сайн найзаас ингэ асууж үзчихсэн хэвгүй баг. Ингээд чи ингээ хөхөндөө тавгуцдаг уу гэд ингээд асуусан чинь гүү гэд тэгэхээр би ингээ өөрөө гайхаад тэгээл мэдчихсэн дээ тэр. Аа. Аа. Тэгээд одоо яг тавгуцэх гэж ярихаар хүмүүс одоо сайн ойлгохгүй шүү дээ тий. Ихэвчлээ одоо яг сисгендер хүмүүс бол тэр талаар тэр мэдрэмжийг мэдрээгүй болохоор ойлгохгүй айгүй хүнхэн маягаар бодоод байдсан шүү дээ. Өө за жоохон дургу ч юм уу. Өө би ч гэсэн том хөхтэй явах дургу шүү дээ. Гүүхөр өвддтэй юм чинь гэсэн байдлаар ханддаг ч юм уу. Тэгэхээр яг өөрийнхөө зүгээс тэр мэдрэмжийг яаж илэрхийлж болох вэ? Одоо усан дорох болгондоо өөрийнхөө биеийг харгалзуундаа энэ миний бие биш. Энэ яг өөр хүний бие. Би энэ бие нэг ингэдэг нэг тий жоохон өөрчлөлт чимсэн. Энэ бие харах болгонда ингээд нэг тийм дотроос нэг юм ингээд зулгаагаад нэг ерөөсөө л нэг тийм тавгүй байдал яг нэг тэрийг нь яг хил сайн хилж мэдгүй юм ямар ч гэсэн усан дорох болгонда бие хараа тавгүйсэн тэр нь мэдээж ингээд миний сэтгэхүй тэр бие бол миний бие биш зүгээр л за яг суулдав дээр бие засгаад надад бол нэг тийж санагддаггүй зүрхний одоо нэг тайгалт бийсэх нэг тийм тохиолдол гардаг шүү дээ хүмүүс өдөө гадаа явдаг шүү дээ. Тэгэл одоо жишээлбэл нэг автобусаараа бөөнөрөө явж итэл одоо бендер нэг тал руу очил бийсэн, ногтууд нэг тал руу очил, тий холхон холхон очил сууга бийсэн. Би яг хайш явах юм гэдэггүй. Би сууж бийсэх хүмүүс амар хардаг тий. Босоод мэдээж бийсэж чадахгүй. Тэгэл ингээл нэг за нэг өнжөөл нэг бүр болохоо ойл бүр хаас хоолмол явж ийж нэг бийцсаа тиймэрхүү тийм хөдөө гадаа бийцсэд аюулгүй тавгуцдаг би ингээд босоод бийцсчмар санагддаг тийм. Гэхдээ ер нь бол ямар ч хүнийг сууж бийц асуул аюулгүй сайн гэдэг үгтэй. Тэр хүний хүйс нь хамаагүй би нэг тийм юм уншижсэн. Оо манай аав ах эдэр бүгдээ манай гэр бүлийн бүгдээ сууж бийцдэг л та. Зөв гадуур тань нийгэмд л ойлголт нэхгүй тийм. Аха. Тийм тэгээд одоо ингээл жишээ нь транс хүмүүс трансгендер гэж хэлэхэр хүмүүс чинь зөвхөн эмэгтэйчүүдийг төсөөлдөг шүү дээ. Одоо эрэгтэй байжгаад эмэгтэй болоод үздэг гэсэн ойлголтоор хүлээж авдаг.
тэгтэл трансгендер эрэгтэй нь болохоор эсэргээрээ арай яг тэрний эсрэг нь байдаг гэдгийг хэлсэн юм аа сонсогчдоо. Аа тэгээд одоо яг чиний чам дээр жишээ авах юм бол хүрээлэх юм чинь яаж хүлээж авсан бэ? Яг өөрийгөө илэрхийлээд өөрийнхөөрөө байж эхлэхэд. Яг миний тотны ойр тотны хэдэн хүмүүс л анги мэддэг. Амар ойр тотны сайн найз. Тэгээд одоо таарч байгаа үргэж байгаа хүн. Тэгээд ээж мэддэг. Бус нь ингээд намайг яг эмгтэй хүмүүс сонирхдаг юм ингээд тэгж боддог ч гэсэн намайг ээл гэж боддог. Би тэднэр зэрөөсө транс гэдэг хэлхийг хүсдэггүй. Зүгээр яг энэ ойлголт ойлголтоор нь л явуулчихыг хүсдэг. Тэгээл зарим нь одоо ингээд өөр мэдгүй хүмүүс ирэл чи ээл үздэг юм гут надад мэдээж тагуутсан. Би ээл гэдэг. Би өөрөө ингээд эмгтэй гэж дуудлахаар амар тагуутсан. Тэгээл намайг ээл гингүүд тэгээ лесбиан гингүүд амар тагуутсчдаг. Тэгээд яг хаа цаа ийм хүн мэдгүй юм чинь ингээд тэгээ бүр ингээд зайлшгүй мэдэх шаардлагатай тотных хүмүүс хэлхийд болвол мэдээж манай ээж анх маш их эсрүүцсэн. Өтөө ингээд их үрийн холбоогоо тасалж нэг үтсэн. Тэгээл тэрнээс хойш одоо л ойлгоно. Одоо бол намайг нэг бас нэг охин гэд нь хэлээд тахгүй бас жоо ойлгоод тэгтээ тэр хүнд ямар ч тийм мэдлэг байхгүй. Тэгсэн мөртлөө бас нэг гадарлаад чамаг одоо миний хүү гэх хэвээр яах вэ? Ивгүй байна уу гэл аль болох миний талд ингээд байдаг. Тэгээд яг найзууд бол угс мэдэж ойлгоно. Миний тийм ээч тийм юм уу тий гэсэн нэг тийм хүмүүс бол байхгүй. Тэгээ нөгөө ээжийн хувьд яг одооний төвчөнд хүрэхэд хэрэг хугацаа зарцуулсан бай арай ингэж ойлгож авахд ах намайг эмгтэй өвтөө ирэхэд байгааг мэдхэд одоо нэг 2 жилийн өмнө мэдсэн. Тэгэд мэдээд жил гарan л амар ингэж эсрүүцдэг. Эсвэл амар эсрүүцдэг одоо ингэ үсээ ургуул чи. Би чамаа арай ч юу бүгэмсүүлэхгүй ч гэсэн чи эмгтэй овц хүмүүс хэл. Тэгээд ингэж хэлэх чи миний бас сэтгэл зүйч юм за яхаа хэдий төрсөн ээж манад хэлж байгаа ч гэсэн надад хэцүү юм шүү дээ. Би хизээч үсээ ургуул чадахгүй, би хизээч эмгтэй л овц хүмүүс чадахгүй. Тэгээд жил гарan тгийж овч ээж дөр тохиролцоод хойлоо сэтгэл зүйч төр уулзаж үзье. Хойлоо ингээд ярилцъя. Гуруулаа сэтгэл зүйчтэй. Хойлоо нэг талаас одоо ээжтэй дава болиулах талаас, би ээжтэй ойлгуулах талаас хойлоо ингээд ерөөсөө хилцээд хүрэхгүй. Тэгээ ядаж ингээд хүндлэнгийн чи таатер ерөөсөө танихгүй. Хүн ингээд таатер дүгнээд яг юу хүн үг гэд ингээд үзье. Тэгээ бид хоёр нэг удаач ус сэтгэл зүйч төр уулзаад тэгээ мэдээж сэтгэл зүйч ингээд намайг сонсоод энэ үх хизээж өөрчлөгдөхгүй ингээд ингээд одоо та ойлгох ёстой гэд ээжд хэлсэн чинь ээж яг тэр үедээ их хөргүй албаа ингээд таслая. Надад ийм үхт байхсгүй гэд. Тэгэл яг тэр чинь нэг 4 5 цагийн үед явуулзаад тэр гарсан. Тэгээ хоёлоо хоёр тишээ салаа явж байгаа. Тэрж явж байгаа л над нава оройд ийч дуудаал хүрээ дээр ярилцах юм байна гэл. Тэгээ би амар гайхад өдөрнө гэл. Бөө юм болсон болохоор тэгээ одоо юу ярих гэж байгаа юм болдоо гэл очиол гэрлүү очисон ч харин. За ямар ч шүүсэн гэл миний л хүүхд юм да гэл. Тэгээч намайг гайх хүлийн зөвшөөрсөн. Гэтэе бас нэг тохиролцоотой бит хоёр. Ерөөсөө намайг одоо би 2 дугаар курс. Тэгээ наа сургуулаа төгсөлт бити охинтой үргэлээ. Хүнд битийн их болж өгөл өөрөө битийн хэлээрээ. Тэгээд ингээд ээжтэй нээлттэй байгаарэ. Тэгээ ямар ч юм миний өгт би чамаг одоо ингээд ойлгоноо. Одоо нас эхлэх гэдэг. Тэгээ нэг 2 жил гарны хугацаа шаардсан юм да. Тэгвэл тэгээ одоо яг тэр жил гарны хугацаанд ээжээсээ эсэргүүцэл хүлээж исэн болон одоо ингээд арай нээлттэй болсон ээж чинь бас тэгж хүлээж авч байгаа
хоёр одоо сэтгэл зүйн хувьд чамд аягүй өөр байгаа шүү дээ. Тэр хоёрыг харьцуулбал яг ямар вэ? Би ч өмнө нь нээж гэр бүлийн бүгдийг ингээд блок хийгээл. Тэ. Тэгээд ерөөсөө ээжтэй ерөөсөө ярьдаггүй. Уцаарч ярьдаггүй. Тэгээл ярихаараа нэг тэгээл хаяал нэг юм нэг тийм амар ээжтэй хаалттай байсан. Ерөөс юугаа ч ярьж чадахгүй. Үнэнээ хэлэхээр тэр нөгөө нэг миний ийм их асуудал орчих гээд байдаг. Тэгээд яалчгүй худлаа ярьдаг байсан. Тэгээд ээжтэй худлаа ярих чинь ингээд амар стресс нэмэгдэн ээжтэй ярьж чадахгүй. Ээж тэрэ очиод уулзсан ихээр манайж хол өгөхгүй. Зүгээр тустай байт юм. Тэгээд ээж тэрэ очиод уулзсан ихээр миний үс ингээд засуулцсан. Тэгээ үс засуулаад очихоор ээж мэдээж дургуутсан. Ингээд ер нь бол ээж тэр харилцаа тэр намайг эсэргүүцдэг байсан үед бол амар хүндий байсан. Тэгээд ээж чинь ийм стресс ихтэй. Төсөө хүүхдний өөртөө нь ярихгүй, өөртөө нь уулзахгүй дандаа худлаа ярина. Тэгээж миний худлаа ярьж яалчгүй мэдчихдэг. Хаагаар юу гэж яалтчгүй мэдчихдэг. Хинтээ яг нийлж нөхрлөөд байгаа мэдчихдэг байсан. Яаж мэдтэг. Их хүний зүүн сайн ч юм дээ. Тэгэл одоо яг үнэн хэлээд ирэхээр би чинь бүхнээ хэлж байна. Би ийм найзтай тий. Би ийм хүмүүс өргөдөг. Би одоо яг ингэж явж байна ээж гэл. Тэгээ би үсээс засуулчаад ээж дээр очиж ийж ингээд эсрүүцлээ байхгүй. Тэгээ ээж тэгэл бүр илүү дотно ингээд буцаад илүү дотно болсон. Ээж бид хоёр таварндаа явдлаа ярих тийм юм байхгүй тэгэл одоо. Бүх амар амар. Аа. Аа. Гоё юм аа. Би одоо ээж тэг эцээ дотно юм ярьдаг болох юм байна. Мичгүй. Аа. За тэгээд бас нэг өөр асуух юм гэхээр одоо яг ингээд транс хүмүүсийн хүйсийн баримжаа гэхээр нэг л их хол юм шиг санагдаад идэг. Тэгээ тэрийг илэрхийлхийг ярихаар бас хүмүүс ойлготгүй. Тэгэхээр яг үндэ чи одоо эн чинь бүр зайлшгүй шаардлагатай зүйл шүү дээ. Чи одоо хүсээ засуулах ч юм уу, эрэгтэй хувц өмсөх ч юм бүр ингээд чиний хувьд амар амин чухал ч юм уу нэг тийм өөрийгөө илэрхийлж байгаа айгүй чухал нэг хэсэг шүү дээ. Яг тэнгууд хүмүүс яг гудамжаар явж хахад чам ямар нэгэн тийм яриа энэ төр сонсогдтук. Нэг тийм сонсогддог. Гэхдээ би ч нэг гудамжаар дуугаа явж ивэл ганцаараа юу ч ярихгүй явж ивэл зүгээр үү. Тэгээ миний хоолоо нарийнхан хүнтэй ингээ найзтайгаа ч юм ингээ юм яриа явж байгаа гинт яриа сонсчоо зүрчихтэй хүн чи юм уу гэвэл юм шиг. Яг гаднаас нь харахад бол яалчгүй ингээ ихтэй. Нэг яж чад ингээ бүр жоохон цайтай бол чинь нэг жоохон 7-8 дахь ангийн хүүхдэл явж байгаа юм шиг л нэг эрэгтэй хүүхд явж байгаа юм шиг. Тэгээ яг ингээ хоолоо сонсоод ирэхээрээ гудамж зүрхсэн хүмүүс тийч хэлэн одоо нэг тийм үйлчлийн байгууллагууд нэг зарим бүдүүлгэн шууд асуучна. Мэдвч эрэгтэй юм эмэгтэй юм уу гэл. Тэгэхээр чин тэр эрэгтэй юм эмэгтэй юм уу гэдэг тэр үгчэн болвол транс эрэгтэй ч эмэгтэй ч хүмүүсийн хувьд аюу хүнд тийм уг ха миний хувьд бол уусаа аим хүмүүс тийм юм нь бол хоолоо сонсоол юм нэг тийм хүн асуудал гардаг. Гаднах төрх байдлаараа гайгүй юм шиг бид ш. Уусаа дуугаа явахаар хин ч мэдэхгүй дуугараад их тэгэхээр тэгэл асуудал үүсэж байна. За тамд уур хуваалцах юм байна уу? Миний асуулт юу нь бол тийм юм нэр юм гэсэн юм. Хурдны юм нэр. Хурдны юу яригдлаа? Хайрын төх гэж байна. Аа тий. Хайрын төх дотоо байна. Тэр ч. Тэр ч заавал чухал шүү дээ. Тий. Би юу гэж хэрэг. За за. Тэгвэл бас нэг. За ерөнхийдөө бол тааж. Түүхээ хуваалцсан баярлаа. Тэгээд яг хэлхийг хүссэн зүйл ч юм уу бусад хүмүүст зөвлөгөө өгмөр зүйл байгаа юу? Тэний яг ч аим ухаарлын юм шиг хэлчих гэдэг. Хамуу шүү дээ. Юу ч хэлмэ юм дээ. Яхта. Вечтэй. Аа, юу юм ярьчихтэй би наа.
Дугаар л тай яг юм. Чимээгүй байгаа чи. За. Тэн надад ч тийм юу хөтэ юм. Хүний гадаа төрх байдлаас нь битий дүгнэрээ. Дотор нь ер нь ямар ч ертөнцтэй, ямар ч хүн байж ер нь болно шүү. Тэ надад жишээлбэл чи ир юм уу гэд хэлэхэд тавгуцдаг, би тавгуцдаг. Зүгээр годомжоор явж байгаа юм хөтэ хүмүүс чи жоохон таргалцсан юм уу гэхэд тэрэндээ ч аим тавгуцдаг хүн байгаа. Тэ ер нь бас ер нь л гадаа төрхөр нь битий хүний дүгнэрээ. Хүний ярианаас бас бити үнийг дүгнэрээ. Аа. Тэгээ хэрвээ хүмүүс хүмүүст хэрвээ хүмүүсийн найз нь өөрт нь ингээд транс гэдгээ илэрхийлэх юм бол тэр хүмүүст одоо юу гэж зөвлөх вэ? За ер нь гээд яг тэр илэрхийлэх хүн чинь яг өөр чи яг 100% мэддэг хүн үгүй юу? Юу гэнтэй? Гэхдээ хэрвээ транс найзтай бол тэр хүмүүс найзтай. Аа, транс найзтайгаа тийм. Яаж ярилцах вэ? Тийм. Яг их асуултад хэлдэг. За. Хэрвээ ингээд найз нь өөрт нь транс гэдгийг илэрхийлсэн бол одоо тэр хүмүүс юу гэж төвлөх вэ? Тэр транс байдлын айгүй ингээд хүлээж сайн аваараа тэр чинь мэдээж ингээд транс гэдэг мэдээд хүүсийн тавгуцлтыг мэдрээд ингээд өөрт чинь илж байгаа бах. Тэгээд сайн хүл сайхан хүлээж аваад бити тэр тавгуцлын хөдөлгөөрээ. Тэ. Сайхан дэмжээд өгөөрээ. Сэтгэл зүйн хувьд тэр чинь айгүй асуудалтай хүмүүс байдаг. Айгүй их стресстэй. Айгүй их дарамттай байдаг. Тэгээд сэтгэл зүгээр нь сайхан дэмжээд сага ойлгоод өрөө. Аа. Тийм тэгвэл одоо би нэг юм тодруулаад басах чий заяа. Яг тавгуудлын хөдөлгөх зөвлөлүүд гэхэр хамгийн наад зах нь яг юу мэдчихэв үл зүгээр вэ? Одоо чи транс найзаа хүн танилцуулбал энэ манай эмгтэй нээз гэд хэлчих болно. Аа малтаа зүгээр. Одоо транс хэрэгтэй гэдгийг мэдсээр байж уу? Мэдсээр байж. Оо. Зүгээр тэгээд санаандгүй тэр чинь нэг тийм санаатай орлогоод хэлж байгаа юм шилдэ яг зүгээр санаандгүй тэгээд хэлэхэд тэр хүн чинь хиймийн трансферийг мэдсэрэж яач те аа ингэж хэлж байна. Эсвэл бол мэдсэрэж энэ лесбиан гэд хэлчихвэл бас болохгүй. Одоо хэрвээ үэрхдэг хүн нь байвал энэ айгүй асуудалтай. Үэрхдэг охин нь одоо хизээч одоо энэ миний найз охин гэж хүнд бити танилцууллаарэ. Тиймгүй тохиолдол одоо л ер нь бол зөндөө байдаг. Аа. Транс эрхтэй хүмүүстэй чи үргэлжил байгаа бол миний найз залуу, миний залуу энэ эрхтэй хүн гэдэг утгаар нь авч үзэхгүй л бол ер нь бол үрхээд ойлгоод л хэрэггүй. Тэгэл найзуудтай танилцуулгатай эмхтэй чи эмхтэй гэлээ. Яана. Аха. Эсвэл бол маа найз хүн гэдгийг хэлчихэд тэр чинь амар тавгуутсан шүү дээ. Аа. За тэгэхээр манай сонсогчид жоохон ч гэсэн мэдлэгтэй болсон бах. Тэгээ чиний подкастыг сонсоод нэг ч гэсэн хүн зөв ойлголттой болсон бах гэж найдаж байна. За тэгээд маш их баярлалаа. За баярлалаа.